Цэцэг цэцгийн өнгөнд шунаж нүүсэн эрвээхэйн зан гуйчилсан. Цэнхэр манантай намраар мэндэл байгаасай гэж залбирсан. Цаг цагийн аясаар урвж нүүсэн шувуутыг уучилсан. Цаадхан далайдаа очоод жаргаад л ирээсэй гэж ерөөсөн би уучлсан. Гэмгүй явхад минь гүтгсэн танихгүй хүнийг уучлсан. Гишгсэн мөр бүхэнд минь аз тохиодгүйг ойлгосон. Гэгээ татуулж явхад минь атаархсан танил хүмүүсийг уучлсан. Гэрэл байгаа газар сүүдэр байдгийг ухаарсан. Би уучлсан. Намайг гомдоож зүрх зүссэн хэн бүхнийг уучлсан. Яахав дээ хүн л юм чинь дээ гэж цагаатгасан. Нартад олон хүнийг гомдоосон өөрийгөө ч бас уучлсан. Яалтай ч үдээ дээ тэнэгхэн залуу нас минь гэж цайруулсан. Би уучлсан. Уучлахгүй бол зүрх хүндрээд байхаар нь уужимхан хорвоо гэвч давчдаад байхаар нь цөмийг нь би уучилж орхисон цээжин цаанаас минь хайр ундарсан. Би уучлсан.